жилэхээр байна за. Ирсэн талаараа Лондоноос ирж байгаа тал руугаа хандах уу тий. Окей. За. Харин би чамайг тгийж хэлтийм. Окей, за за ирсэн тал руугаа шууд гарч бичээ. 3 2 1 яадаг гэсэн чи үгүй. Үгүй 2 Лондоноос ирвэл нэг тийш шар авах гэж. Нэг стейшнэс тийм. Стейшнэг 2 гарцтай. Яг нэг тосход нөгөө талд нь үлээгээд 30 минут болоод битэр наадлын үлээ 30 минут болоод гэсэн шүү дээ. Өөхө битэр нөгөө тал руу наалахад орсон. Anyway, за за. Тэгвэл нэг богоо ирсэн тал руу гараа хэлч тээ. За. Окей. За. Ой. Ороос ганцаараа гарцсан юм уу? Аа, за. Оо, хамаагүй шүү. Хамаагүй яах вэ? За. Үргэн. Тэгээд баг бо хэл мэдэхгүй 3 хүн ирэх юм байна. За, яах вэ? Тими, тими. Гэвэл тхоор ирэх юм шүү дээ. Тими, тими. За, за баярлалаа. Бай бай. When you come off the train, right, you need to come out the same side, find the way out, and you need to come out. Hello, can you hear me? Yeah. No, because it's Angel was confusing. Don't forget any bag behind. Hello.